За, өнөөдөр Улсын их хурлаас Оюу толгой төслөөс Монголын талд ногдох өгөөжийг 53%-аас доошгүй байлгах асуудлыг баталгаажуулах чиг үүргийг засгийн газарт өгсөн ийм тогтоол батлагдсан. Тэгээ бид хэд сая хэвлэлийн хурал хийсэн чинь сэтгүүлч нар ингэж асууж байна. Өмнө нь Улсын их хурлаас удаа дараалан хэд хэдэн тогтоол баталсан. За, тэгээд тэдгээрийн хэрэгжилт маш муу байгаа нь бол сая бас сонсгол дээр ч гэсэн яригдсан. За, энэ тогтоол чинь хэрэгжих үү гэж асууж байна. За, өмнө нь ноднин бас бид нар хаврын чуулганаар агаарын бохирдолтой холбоотой бас нээлттэй ерөнхий хяналтын сонсгол хийсэн. За, үүний ар дээр Улсын их хурлаас бас энэ утаатай тэмцэх асуудлаар нэг тогтоол баталсан. За, тэр тогтоолын хэрэгжилтийн талаар би бол танд удаа дараалан бас албан бичиг явуулсан. Харамсалтай нь бас энэ тогтоол хэрэгжихгүй байгаа. Тэр өнөөдөр бид нар итгэл ярьж байна л да. Төрд итгэх итгэл үнэхээр алга аа. Улсын их хуралд тодорхой шийдвэр гаргаад ээж болж байна. А гэлээ гэхдээ тэрийг нь хэрэгжүүлэх үндсэн чиг үүрэгтэй засгийн газар огтоос тэр хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүргээ биелүүлэхгүй байна. А гэтэл та өнөөдөр би дэд сайд томилсноороо хууль биелүүлж байна гээд яриад зогсож байдаг. Та нөхөд намаржингаа сандал суудал албан тушаалын хэрүүл маргаан хийлээ штэ. Тэгээ хүмүүс яагаад энэ дэд сайд нар дээр чинь бухимдаад байна вэ гэхлээр энэ томилгоо чинь ерөөсөө дуусахгүй байгаад байна. Тэгээ одоо би хууль биелүүлж байна гэдэг юм баатар шиг зогсоод ээж болохгүй ерөнхий сайдаа. Тэгээд та энэ дэд сайд томилж байгаа явдал чинь ер нь энэ танай засгийн газарт байгаа сайд нарт чинь бас ямар ч итгэл төрөхгүй байгаад байна. Энэ бодлогын манлайлал харагдахгүй байгаа чинь өнгөрсөн цаг хугацаанд Оюун-Эрдэнэ засгийн газарт ажиллаж исэн сайд нар бүгдээрээ ингээд улираад тэгээд ингээд сандал суудлаа сэлгээд ажиллаж байгаа. Чойжилсүрэн сайд эрчим хүчний салбарт үр дүн гаргана гэдэгт ерөөсөө энэ улсад итгэж байгаа хүн алга. Жавхлан сайд яаж чичээгээд асуудал дээр үр дүн гаргана. Би нэг минутаа нэмээд авчихгүй шүү. За, Жаргалан гишүүн 1 минут өгч. Тэгэхээр таны баг бүрэлдэхүүнд итгэл ерөөсөө бас хүрэхгүй байгаад байна хүмүүсийн. Тийм л асуудал яригдаад байна. Тэгээд засгийн газар зүгээр ийм гарчиг тавих маягаар ийм гоё афоризмтай, гоё зурагтай постэр хийх маягаар ажил хийгээд байна. Ийм гарчгаар битгий ажил хийгээч. Бид нар цаг хугацаа маш бага байна. Эдгээр чинь та бидний адилхан цаг хугацаа. Монголчуудын бүгднгийнх нь цаг хугацаа. Тэгээ энэ цаг хугацааг битгий үрээч л гэж байгаа. Та 2025 оны 6 дугаар сарын 12-нд томилогдсон. Анхны энэ хэлэлцүүлэг, энэ мэтгэлцээн болохоор таны 100 хоног дээр явагдсан. Өнөөдөр та албан тушаалаа аваад 197 дахь хоногтоо ажиллаж байна. Тэгээд надад ерөөсөө ганцхан л асуудал байна. Асуулт байна. Танд ерөнхий сайдын албан тушаал дахиад 100 хоног. За, бүр больё, дахиад 3 хоног ажиллах, үр дүн гаргах итгэл өөрт чинь байна уу? Ерөнхий За, энэ таны хэлсэн 187 хоногт уруудаад байгаа эдийн засгийг сэргээсэн байна. Бодит тоо баримт та өөр эдийн засагч хүн сайн мэдж байгаа эдийн засгийн өсөлт оны эцэст 6.4% хүрнэ. Энэ чинь тоо чинь итгэл. Хоосон итгэл биш, бодит итгэл ярих ёстой. Хоосон шүүмжлэл биш, бодит тоо ярих ёстой. Энэ тоо чинь худлаа хэлдэггүй гэж би хэлээд байна шүү дээ. Эдийн засгийн 6.4 болгоцсон байна. Энэ өөрөө болоогүй. Валютын нөөц 6.5 тэрбум доллар болно. Энэ өөрөө болоогүй. Валютын ханш 3600 даваад 4000 хүрчээс өнөөдөр 3545 болгож буулгалаа. Энэ чинь тоо баримт. Энэ бүхэн чинь сэргэлтийг бодитой харж байгаа. Өөдрөгөөр харвал дандаа хар талаас нь хараад байвал амьдралд нэг ч болж бүтэж байгаа юм байхгүй ч болно. Харин бас гэрлэг гэгээтэй өдрийг бас бид харж урагшаа харах байна. Хүнд жил байсан. Сорилттой жил байсан. Бүх юмыг сайн сайхан болж байна гэж бид хэлэхгүй. Гэхдээ энэ хүндийг даваад шийдээд өөдрөг жилийг өгч. Ирэх жил хүнд болно. Олон улсын нөхцөл байдал, эдийн засгийн прогноз хүнд байгаа. А гэхдээ бид илүү сайн болгох эдийн засгийг сэргээх 300 хоногийн төлөвлөгөө батлаад ажиллаж байна. Өдөр өдрөөр нь шахаад, хийх функцээр нь шахаад, сайд дэд сайдтай шахаад ажиллаж байна. Тэгтэл бүхэл бүтэн ардчилсан намын бүлэг энэ 300 хоног сэргээх улс орныхоо эдийн засгийг сэргээх асуудлын талаар, улсын эдийн засгаа сэргээх талаар биш, 16 дэд сайд бүгдээр асуусаар байгаад өнөөдрийн цагийг барж байгаад харамсаж байна. Бид илүү бүтээлч юм яримаар байна шүү дээ. Монгол улс чинь 220 мянган төрийн албан хаагч ажиллаж шүү дээ. Энэ 220 мянган төрийн албан хаагчийн ажлын бүтээмж үр дүнг сайжруулах, эдийн засаг үр өгөөжийг сайжруулах асуудлыг бүгд хамтдаа шийдмээр байна шүү дээ. 53 шинэ үйлдвэр баригдаж байгаа бол энийг 100 болгомоор байна шүү дээ. Ингэж ээж бид эдийн засгаа сэргээж, татварын реформоо хийж,. Тэр эдийн засгийн эрх чөлөөний тухай хуулийг маань батлаад өгчих хэрэгтэй байна. Татварын багц хуулийг хэлэлцмээр байна.